Report зээл нь бол шинээр бизнес эрхэлж байгаа, шинээр үйл ажиллагаа бизнесээ өргөжүүлж байгаа аж ахуйн нэгж ахвас гадна авцсан зээлээ дахин санхүүжүүлэх боломж юу л аж ахуйн нэгжүүдэд бол олгож байгаа. Одоо энэ статистик дээр бол гараад байна. Нийт одоо шинээр олгож байгаа зээл нь бол 35.9, 64.1% нь бол дахин санхүүжүүлэлт байгаа. Одоо энэ бол 8 дуусарын 31-ний өдрийн байдал. Нийт одоо зээлийн хүсэлтийн дүн бол 947 тэрбум төгрөгийн хүсэлт ирсэн. Үүнээс бол биднээс 895 орчим тэрбум төгрөгийг бол шийдвэрлээд байна. Энэ бол нийт одоо дэд хүссэн зээлийн бараг 90 орчим хувийг бол Монгол банкнаас арилжааны банкудаа хамтраад бол шийдвэрлээд байна гэсэн. Энэ дөр бол нийтдээ бол 3738 ширхэг зээлийн хүсэлт ирсэн. Олгосон зээлийн хэмжээ бол одоо 2939 ширхэг аж ахуйн нэгжд бол олгоод байна. Энэ хүрээнд бол 30283 ажлын байр бол хадгалагдаж байгаа гэж үзэж байгаа. Одоо тэгэхээр 895 тэрбум төгрөг Монгол банкнаас хойрлогдоод арилжааны банкуд дээр 670 тэрбум олгож байгаа гэдэг чинь цаана дахиад бид бүхэндээ бол 200 гаруй тэрбум төгрөг бол арилжааны банкуд дээр баялаг бүтээгч та бүгдийг бол хүлээгээд бол байж гэнэ гэсэн.